Одоогийн байдлаар минийх Facebook дээр нэг 80 мянга орчим, YouTube дээр нэг 10 мянга орчим followers, дагагчтай байгаа байхгүй. Тэгээд нөгөө үзэгч нартаа нэг тус хүргэе гэж бодсон. Тэр нь юу вэ гэхээр за янз бүрийн сервис үйлчилгээ үзүүлдэгч бай, үйлчилгээний бизнес эрхэлдэгч бай, эсвэл ямар нэгэн биет бүтээгдэхүүн зардагч бай, тэр хүмүүстээ тус хүргээд 7 хоног болгон хийж байгаа влогныхоо дундуур нэг одоо нэг бизнесийг нь онцлоод юу яая гэж бодсон. Бичлэгтээ оруулаад бас нэг ч гэсэн хүнд түгээгээд илүү хүргээд нэг ч гэсэн борлуулалт хийх юм бол бас тухайн хүнд нь амьдралд нь ажил амьдралд нь нэмэр болох юм болов уу гэж бодож байна. Тэгэхээр над руу миний одоо Facebook-ийн чат руу маань хүмүүс өөрсдийнхөө хийж байгаа зүйлийнхаа бизнесийнхаа хэмжиж байгаа зүйлийнхаа мэдээллийг нь явуулаарай, зургийг нь явуулаарай, бичлэгийг хийгээд явуулаарай. За тэгээд биет бүтээгдэхүүн зарж явах юм бол бас наашаа Америк руу каргон хийгээд явуулчих болно шүү дээ. Тэгэх юм бол за ийм чанартай ийм бүтээгдэхүүн зарж байгаа юм байна. Ийшээ холбогдоорой гэх мэтчилэн байдлаар үнэ төлбөр гэхгүйгээр ингээд тусалж өгье гэж бодож байна. Тэгээд хэрвээ хүсэж байгаа хүн байх юм бол над руу холбогдоорой.